нэвтрүүлгийн ивент тэтгэгч Кобус. Сайн байцгаана уу найзууда. Авьяаслаг багачууд нэвтрүүлэгт тавтай морил. Одоо бүгдээрээ бицхан авьяаслаг найздаагаа танилцъя. За, сайн уу найзаа? Сайн. За, найз юм хэн гэдэг үлээ? С.Оюунтөгс. Хэдэн настай? 3 настай. 3 настай юу? За, найзаа. Чи одоо авьяасаа үзүүлнэ. Билэн үү? Билэн. Авьяасаа сайн билцэн үү найзаа? Билцэн. Хинээр заалгасан юм блэ? Авьяасан ч юм тэн зааж өгсөн. Гигэнэ. Гигэнэ найз маа нуу. За, тэгвэл найзаа. Одоо харин чи миний болонд өөрийнхөө бүтээлэг танилцуулна. Чи билэн үү? Билэн. За, тэгвэл найзынхаа бүтээлтэй танилцъя. За, энэ юу вэ найзаа? Энэ газар хань, энэ хоёр жижиг энэ нар. Энэгээс тэ тэнгэр. Хөөх. Яасан мундаг юм бэ? Найз маань өөрөө хийсэн юм уу? Тий. Аа, ястай гоё харагдаж байна шүү. Энийг хар та найзуудаа. Энийг хийсэн авьяаслаг найз маань одоо банк можуух мөшөөл хурын өмнө авьяасаа үзүүлэх гэж байна. Найзын маань дэмжээрэй хөөхтүү те. Найз манаас авьяасаа маш сайн үзүүлнэ шүү. Заа юу? За. Тэгэл Кубус ком дэзэн чамд амжилт төсөөд өөрийнхөө амттай амин дэмтэй Кубус нухшаа бэлгэлж байна. Манай зоо. Баярлаа. Зүгээр ээ. За, би чамаг тайзан дээр өрж байна. Манай зоо. Сайн. Хин гэдэг вэ? Хэдэн настай вэ? 3 настай. Хин гэдэг нэр юм? С.Оюунтөгс. Манай найз 3 настай ямар ямар авьяас үзүүлэх юм? Дуу шуулаг ансаг. За, тэгвэл 3 найз нь ихтэй дууг нь сонсъё зоо. Дэвчэндэ ягаад судал байдаггүй, намар ягаад шуува боцдаггүй, ягаад ягаад ясан сони юм бэ? Вау! Тэндай тоген хэн завжгсэн? Багш. Багш маан завжгсэн. Оо, тийм үү? За, тэгвэл одоо 3 найз нь шүлгээн сонсъё. Намын намын надтай сайхан намадаа бид дуттай сайхан алим жимс дамтлаг сайхан тарагтатай намын тамбатай намын. Амин үйя! Манайд гэм бисан гэгсэн авьяасаа их мундаг үзүүллээ тээ. За, одоо чин 3 найзаар онцгой заалах хүлвээ. Мөсэндээ мөнгөн айтий вээ. Сайр! Супер! Тиме! Автотер алтайгу! Автотер алтайг тий ба! Нар! Нар! Супер! Браво! Тэгэхээр манай Монголсоо амьсгалд маш амжилттай хариулсан найзыгаа дараагийн үе болох тоглоомын болон дөрж байна. Авьяаслаг багачууд нэвтрүүлэгтээ хамт байгаа хүүхдүүдтэй баярлаа. Одоо ингээд бүгдээрээ тоглоомын үеийг эхлүүлцгээе. За, найза. Азийн хөрт болон бэлтгэ догсон хоёр үеэс тоглоомын болон маань эхэлж байгаа шүү. За юу? За. За, ингээд найз нь азийн хөртийг эхлүүлье. Баан. Азийн хөрт яа дүүлээ мэдгүй нэ за. Мэдэн. Оо, яван мундгийн яа дий. За, найз дэ хэлээд үү. Ирдэг те? Тий. Яа дүү те? Би ч амаас яах вэ үлээ? Асуулт асууж дээ нэ за, тий? Тий. Сайн байна. Оо, хин бэ? Энэ юм бэ? Можох. Оо, тийм ээ. Можох найз маань байна. За, можох найзынхаа асуултыг хамтдаа асууцгаая. Хүүхдүүдээ та нар ч гэсэн анхаарлаа хандуулад асуултанд мань хариулаарай. За юу? За. Тэгэхээр үү дээ нэ за. Оо нэ за. А. За. Машин хідэн дугуйтай байдаг вэ? Дөрөв. Дөрөв мөн хүүхдүүд ээ. Дин динэ, байдгаа. За, нэг юм яг дөрөв гэж мэдвэ. Аа. Ста мундаг шүү дээ. Машинтай юу? Машинтай. Аа, гэтээ юу н барбигаар дандаа тоглодог бах тий? Тий. За, ингээ асуултанд амжилттай хариулсан найздаа баяр хүргээд найзгаа бүгдээрээ бэлгтээ дотоо үйдэ өрөө. За, одоо ингээд бэлгтээ дотоо үе эхлүүлье. Ада дэлгэцэн дахаарлаа андуулаарэ. За, маш сайн шүү нэ. За, энэ харж гин үү? Нэгээс 10 хүртэлх тоо байна. За, дуртай нэг тоогоо хэлээрэй. 6. 6. За, тэгвэл 6-гийн тоо бүгдээрээ сонгоё. За,
6-агийн доо манай найз Азийн доо болтой. Вау! Баярлалаа нэдэ. Хэн баам дэлгүүрээс 25% өнгөлттэй Монгол тоглоомыг авах эрхийн бичгийг очлоо. Баярлалаа. За маа энэ эрхийн бичгэн байгаа шүү. За. Нэг өвзүүлээд тэгээ тоглоом аваарай заа юу. За. За бас найзыгаа ийм гоё ивент итгэлийн ха гарын мэлгэр шанги. Авьяаслаг мундаг үзүүлсэн шүү найза. За. Баярлалаа. Зүгээрээ. Ингээд бицхан найзыгаа бүгдээрээ тайзан дээр нэрэн үрж байна. За баярлалаа. За манай нэвтрүүлэгт орсон чи гоё юм нэ за. Гоё юм. За тэгэлгүй яг үдээ энэ чинь найзуудтайгаа уулзаж байгаа юм чинь те. Тий. За ингээд найзтай энэ урагийн хамгийн сайн сайхан бүхний 3 найз нь үсэе. Баярлалаа. Баярлалаа. Кубус, бом витамин. Кубус, ямар сахар вэ? Кубус, дүрэн жимс. Тэгээд юу гэж? Кубус, чамайг өндөр болгоно. Өндөр, өндөр, өндөр болгоно. Кубус.